Сайн байцгаана уу? За энэ удаагийн бичлэгийн зорилго маань хүн болгоны ажилд маш өргөн цар хүрээнд хэрэглэгддэг төслийн менежмент гэх энэхүү ойлголтыг хэрхэн хаанаас илүү цэгцтэй зөв авч болох вэ гэдэг талаарх зарим нэг мэдээллийг өгөхийг зорж байгаа. За ер нь яагаад энэхүү бичлэгийг хийх болсон шалтгаан нь юу вэ гэхээр бидний энэ төслийн менежмент гэж яриад байгаа ойлголтыг дэлхийд дахинд маш боловсронгуй хөгжүүлээд маш олон төрлийн олон улсын стандартууд гарч боловсруулагдсан байгаа боловч Монгол улсад байгаа ялангуяа барилгын салбарт мөрдөгдөж байгаа монгол хэл дээрх энэ төрөл бүрийн стандарт, барилгын норм дүрм, юу гэдэг гарын авлага, хэвлэмэл материалууд нь дандаа олон улсын хөгжилтөөгөө харьцуулахад тодорхой хуваар хоцорж яваад байгаа. Тийм учраас миний энэхүү бичлэгийн зорилго нь бол хамгийн сүүлийн үед хэрэглэгдэж байгаа төслийн менежментийн аргачлалуудыг тусгасан байдаг PMBOK гайд гэдэг номны талаар танилцуулахаар бэлтгэсэн байгаа юм аа. Тэгэхээр мэдээж би өөрийнхөө ажилтай холбоотойгоор PMBOK гайдыг хэсэгчлэн хэрэглэдэг байгаа. Мэдээж энэ хүү ном маань 2017 онд хэвлэгдэж хамгийн сүүлийн хувилбар буюу 6 дахь хувилбар нь гарсан. Нийтдээ 756 хуудастай юм хэвлэмэл ном байгаа юм аа. Тэгэхээр энэ хүү номыг өнөөдрөөс эхлээд би уншаад өөрийнхөө ойлгосон зарим нэг мэдээллүүдийг энэ видео болгоод сонирхол бүхий хүмүүстэй хуваалцаж явах зорилгоор энэ видео хийсэн байгаа. Энэ удаагийн бичлэг нь бол хамгийн ихний бичлэг бөгөөд энэ бичлэгээр бид нар ерөнхийдөө энэ төслийн менежментийн олон улсын стандарт гэж хэлж болох энэ бичиг баримтын талаар ерөнхий зорилго ойлголтыг авч үзэх болно. Тэгэхээр PMBOK гайдыг бид нар авч үзэхийн өмнө мэдээж төслийн удирдлага, төсөл гэдэг талаараа бас дахин нэг сэргээд зөвхөж харах шаардлагатай байгаа. Тэгэхээр юуны өмнө хэлэхэд төслийн удирдлага болон төслийн менежмент гэдэг ойлголт нь өөрөө тийм шинэлэг ойлголт бол биш байгаад байгаа. Тэгэхээр энийг юугаар баталж байна вэ гэхээр эртээр үед хэрэгжиж байсан төрөл бүрийн энэ цогцлбор арга хэмжээнүүд, мөн түнчлэн томоохон хэмжээний бүтээн байгуулалт, барилга байгууламжуудыг харж болно. Энэ зурган дээр харуулсанчлан биднэрт Египтийн пирамид байна. Энэхүү өсвөр том барилгыг яаж барьж ирсэн нь бол тодорхойгүй байдаг ч гэсэн энэ дээр бол энэ маш олон хүн хүч, тоног төхөөрөмж байд юм уу багаж хэрэгслэлийн нэгэн зэрэг нэгэн зорилгын дор зангидаад тэрийг тодорхой хугацаанаас тодорхой хугацаа хүртэл хэрэгжүүлж юм төсөл байдлаар хэрэгжүүлж байсан байгаа. Магадгүй одоогийн бидний энэ ярьж байгаа төслийн удирдлага гэх ойлголтоос арай өөр арга техникүүдийг хэрэгжилж байсан ч гэсэн ерөнхийдөө тухайн үед бол төслийн удирдлагын үндсэн шинж чанарыг агуулсан энэ төслүүд бол хэрэгжиж байсан байгаа юм аа. Үүнээс гадна бид нар энэ олимпийн арга хэмжээг авч болно. Мөн дээр үед үүсч хөгжөөд одоо хүртэл ингэж тэмдэглэгдэж байгаа тэр олон тамирчид, тэр олон үзэгчид тэгээд тэр дотор оруулах арга хэмжээ, төрөл бүрийн тэмцээнүүдийг хэдхэн өдөрт багтаан зохион байгуулж дуусгахын тулд тодорхой хэмжээнд удирдах арга техникийг хэрэгжилж байсан байгаа. Үүний дараа Таж Махалын сүм, Хятадын цагаан хэрэм гэх мэтлэн ийм маш дээр үеийн бүтээн байгуулалт нь өөрөө төслийн менежментийг хэрэгжилж байсан гэдэг баталгаанууд болж байгаа юм аа. Үүний дараагаар PMBOK гайд гэдэг ойлголтын PMBOK гэдгийг бид нар авч үзье. PMBOK гэдэг маань ерөнхийдөө төслийн удирдлагын үндсэн мэдлэгүүд гэсэн утгатай үгнүүдийн товчлол байгаа. Project Management Body of Knowledge гэдэг англи үгнээс товчлол нь PMBOK болж ингэж бичигдэж байгаа юм аа. Тэгэхээр энэхүү төслийн удирдлагын үндсэн мэдлэгүүд гэдгийг бид нар юу гэж үзэх вэ гэхээр түгээмэл хэрэглэгддэг, батлагдсан уламжлалт туршлагууд байгаа. Мөн түүн дээрээс нэмэх нь орчин үед амжилттай гарч ирж хөгжиж буюу шинэлэг иновац туршлагууд байгаа. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр бид нар өнгөрсөнд хэрэгжилж байсан классик буюу хуучирдгүй тийм шилдэг мэдлэг туршлагуудыг энд амруулж үзнэ гэсэн үг. Мөн түнчлэн шинээр гарч ирж байгаа төрөл бүрийн амжилттай хэрэгжсэн төслүүдийн туршлагуудыг мөн энэ дээрээс авч үзээд нийтдээ хэвлэмэл болон хэвлэмэл бус материалуудыг ингэж багтаасан ойлголтыг төслийн удирдлагын үндсэн мэдлэгүүд гэж дэлхийд дахинд үздэг байх нэ. Тэгэхээр энэ болохоор ерөнхийдөө тогтмол ховсон өөрчлөгдөж идэг юм байгаа. Энэ төслийн удирдлагын үндсэн мэдлэгүүд гэдэг нь. Үүнээс бид нар PMBOK гайд болоод ирэхээр юу болж байгаа вэ гэхээр төслийн удирдлагын үндсэн мэдлэгүүдийг ашиглах гарын авлага гэж байгаа.
За тэгэхээр тэр маш олон одоо хэвлэмэл болон хэвлэмэл бус одоо тогтмол хувьсан өөрчлөгдөж байдаг энэ материалууд дундаас бид нар нийтээр хүлээн зөвшөөрөгдсөн шалгарсан үр ашигтай туршлагуудыг түүвэрлэн багцалсан бичиг баримтыг за энэ хүү PMBOK гайд гэж нэрлэдэг байгаа юм аа. За тэгэхээр энэ дэр бид нар маш одоо шахсан за хамгийн хэрэгтэйнүүдийн түүвэрлсэн за дээрэс нь нэмж хэлэхэд энэ бол ямар нэгэн онол биш. Энэ бол онол гэхээсээ илүү за боддоор хэрэгжсэн төслүүдийн одоо амжилттай болсон туршлагуудыг түүвэрлэн багцлаад тодорхой систем эмгэгцэнд оруулаад ингэж бичиг баримт болгосон ийм мэдлэг байгаа юм аа. За үүний дараагаар бид нар нийтээр хүлээн зөвшөөрөгдсөн болон шалгарсан туршлага гэдэг хоёр ойлголтыг бас задлж ойлгоё. За тэгэхээр нийтээр хүлээн зөвшөөрөгдсөн гэдэг маань дийлэнх төслүүдээр ихэвчлэн хэрэглэгддэг мэдлэг болон туршлагууд ба тэдгээрийн үн цэн хэрэгцээтэй байдлыг хүлээн зөвшөөрсөн байдал гэж хэлж байгаа. За үүний шалгарсан туршлага гэдэг нь юу гэсэн ойлголт вэ гэхээр төлөвлөсөн бизнесийн үн цэн үр дүнд хүрэх олон төслүүдийн одоо амжилтанд сайнаар нөлөөлж чадах төслийн удирдлагын үйл явцууд, мэдлэгүүд, ур чадварууд, арга техникүүд хэрэглээ ба түүний хүлээн зөвшөөрсөн байдал гэж одоо тодорхойлсон байгаа юм аа. За тэгэхээр энэхүү одоо багцалсан, түүвэрлсэн, шахсан бичиг баримтыг бид нар ямар зорилготоор ашиглаж болох вэ гэхээр төслийн одоо удирдагчин төслийн баг болон бусад оролцогч талуудтай хамтран өөрийн ажиллаж буй төслүүдэд тохиромжтой нийтээр хүлээн зөвшөөрөгдсөн шалгарсан туршлагыг тодорхойлж ашигладаг. За энэ үедээ бид нар энэхүү PMBOK гайд гэдэг энэ туршлага одоо мэдлэгийг ашиглаад өөрийн төсөлд одоо тохирох одоо хэсгүүдийг авч хэрэглэх ийм зорилттой юм ном байгаа. За тэгэхээр энэхүү PMBOK гайдыг бид нар хэрхэн ашиглах вэ? За юуг нь ашиглах вэ гэхээр ерөнхийдөө энэ үйл явц, оролт, арга техник, гаралт, амьдралын мөчлөгийн үе шатууд гэсэн энэ хідэн одоо зүйлсийг энд тодорхойлж өгсөн байгаа. За тэгэхээр энэхүү тодорхойлж өгсөн энэ элементүүдийг маш одоо дэлгэрэнгүйгээр задлж ингэж харуулсан байдаг байгаа юм аа. За тэгэхээр эднийг бид нар дараагийн бичлэг дээр илүү дэлгэрүүлж авч үзэх учраас ингээд энэ бичлэг дээр орхиё. За тэгэхээр ерөнхийдөө энэхүү гарын авалга нь одоо аргачлалаас өөр ойлголт байгаа. За аргачлал гэдэг нь ажлыг тодорхой дэг журамтай хийхэд зориулсан туршлага, арга техник, дистрал, дүрм бүхий тогтолцоо байдаг. Өөрөөр хэлбэл та ямар нэгэн одоо аргачлал, за барилга угсралтын ажил гүйцэтгэх аргачлал гэж бодоход та тухайн одоо ажлыг ямар дистралаар хэн хариуцж яаж явах вэ гэдгийг нэг нэгнгөө тодорхойлж өгсөн тийм бичиг баримтыг хэлж байгаа. За тэгвэл PMBOK гэдэг нь болохоор ерөөсөө тэгж хэрэглэхгүй тэр бол биш ээ гэдгийг энд бас сануулж өгсөн байгаа юм аа. За тэгэхээр PMBOK гайдыг бид нар одоо тодорхой аргачлал, бодлого, дүрм журам, арга техникүүдийг за өөрийн байгууллага эсвэл төсөл дээр одоо бий болгоход одоо үндэс болгож гэх юм уу одоо үндсэн лавлгаа болгож ашигладаг тийм суурь бичиг баримт байгаа. Тэгэхээр та PMBOK гайдыг нэг бүрчлэн одоо дагаж ажил дээрээ хэрэгжүүлэх огтхонч шаардлагагүй гэсэн үг. Мэдээж төсөл учраас таны тухайн хийж байгаа ажил тань өөрийн гэсэн онцлог давтагдшгүй шин чанартай байгаа. За тэрэнд нь тохируулж энэхүү одоо ариун туршлагаас өөрт хамаатайг зөвхөн авч хэрэглэж болно гэсэн ойлголтод явж байгаа юм аа. За тэгэхээр дараагийн ойлголт бол PMBOK-ын төслийн удирдлагын стандарт мөн үү гэсэн одоо тухай ойлголт байгаа. Тэгэхээр ерөнхийдөө PMBOK гайдын одоо 6 дахь эдишн буюу 6 дахь хувилбараас эхлээд эхэнд нь PMBOK гайд буюу үндсэн нөгөө гарын авалга нь байж идэг. За дараагийн хэсэгт нь одоо олон улсын стандарт нь гэж байж идэг ийм хоёр тусдаа хэсэг болж хэрэглэх зорилттой юм нэг бичиг баримт, нэг ном болж гарсан байгаа. За тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр за хамгийн эхэнд нь болохоор төслийн удирдлагатай холбоотой маш дэлгэрэнгүй одоо лавлаж харах тийм заавар зөвлөмжүүд туршлагуудыг ингэж оруулж өгсөн байдаг. Харин арт талд нь юуг оруулж өгсөн байдаг вэ гэхээр ерөнхийдөө төслийн удирдлага бол яг ийм дараалалаар явна гэд арай хураангуй байдлаар за товч тодорхой байдлаар ингэж оруулж өгсөн стандарт нь байдаг байгаа. За тэгэхээр төслийн удирдлага нь альва төслийн хэрэгцээ нарийн тохирсон байх шаардлагатай байдаг тул энэхүү хоёр бичиг баримт нь зааварчилгаа гэхээс илүү тайлбар бичиг байдлаар хэрэглэгддэг гэж энд бас тусгаж өгсөн байдаг байна. За мөн түнчлэн PMBOK-оос гадна тэр PMBOK-ыг одоо хэвлэж боловсруулж гаргадаг тийм судалгааны институт буюу Project Management Institute гэдэг байгууллага байдаг байна. За тэгэхээр тухайн байгууллага маань зөвхөн төслийг удирдах гарын авалгаас гадна за
төслийн багц буюу портфолио менежментийг удирдах гарын авлага, за мөн түнчлэн хөтөлбөрийн буюу программын менежментийн гарын авлага гэх мэтийн ийм төрөл бүрийн менежменттэй холбоотой бичиг баримтуудыг хэвлэж гаргадаг байна. За тэгэхээр портфолио, програм, за project гэсэн үндсэн 3 менежментийн тухай бид нар аливаа төсөл, аливаа байгууллагын хувьд ярина гэсэн үг. За тэгэхээр project гэдэг нь илүү төсөл дээрээ төвлөрсөн стандарт, за илүү өргөн хэрэглэгддэг стандарт байгаа юм аа. За тэгэхээр бид нар бол эхний ээлжинд энэ PMBOK гэдгээ маш сайн эзэмшээд ойлгож авах шаардлагатай гэсэн үг юм аа. За үүний дараа түгээмэл хэрэглэгддэг үг хэллэгийн тухай мөн энд ярих нь зүйтэй байдаг байна. За тэгэхээр ерөнхийдөө аливаа мэргэжил, за салбар шинжилгээ ухаанд яг мэргэжлийн үг хэллэг гэж байдаг. За тэгэхээр энэхүү мэргэжлийн үг хэллэг нь болохоор мэргэжлийн ойлголтыг эмх зэгцтэйгээр солилцох, хүлээн зөвшөөрөгдсөд нэн чухал үүрэг гүйцэтгэдэг байгаа. За тийм учраас энэхүү төслийн менежментийн мэргэжлийн үг хэллэгийн тайлбарыг тусгасан бичиг баримтыг PMI-яас ингэж боловсруулж гаргаж төслийн менежерүүдэд хооронд нь ямар ч эргэлзээгүйгээр ойлголцох нөхцөлийг бүрдүүлж өгдөг байх нэ. За энэхүү тайлбар толин мэдээж тогтмол хувьсан өөрчлөгдөж байдаг. За хизээвэ гэхээр мэдээж ямар нэгэн шинэ ойлголт гарч ирсэн тохиолдолд за PMBOK ном өөрөө шинжлэгдсэн тохиолдолд гих мэтчлэн ийм үеүүдэд тогтмол хувьсан өөрчлөгдөж байдаг байх нэ. За үүнээс гадна мэргэжлийн ёс зүйн хэм хэмжээ гэж байгаа. За альва энэ PMBOK гайд дээр бид нар үндэслээд PMP буюу Project Management Professional гэсэн олон улсын зэрэг дэв авдаг байгаа. За тэгэхээр энэхүү төслийн менежментээр мэргэжсэн мэргэжилтэн гэдэг нь өөрөө энэ PMI-аас сертификат аваад олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн мэргэжилтэн болдог учраас энэ дээр бол мэргэжлийн ёс зүйн хэм хэмжээний ийм код байдаг байх нэ. За тэгэхээр энэ код маань ерөнхийдөө төслийн менежментийн мэргэжилтнүүдийн ёс ихтгэл үнэмшлийг бий болгож сахиулах мөн төслийн удирдлагч нарт өөрийн үн цэн шударга ёсыг хэвдэх санал ирэх үед хүнд нөхцөл байдал тулгархад ухаалаг шийдвэр гаргахад туслах зорилгоор энэхүү стандартыг хэвлэж гаргасан байх нэ. За тэгэхээр мэдээж энэхүү стандарт маань зарим нь сайн дураар, зарим нь заавал дагаж мөрдөхийн зохицуулттай байдаг байна. За энэ удаагийн бичлэгээр бид нар төслийн удирдлагын PMBOK гайд гэдэг энэ олон улсын маш түгээмэл хэрэглэгддэг стандартын ерөнхий зорилго болон танилцуулгыг авч үзлээ. За яг энэ стандарт дотор юу байдаг вэ? За бид нар юуг нь хэрэглүүл зохих вэ гэдэг талаар дараагийн бичлэгүүдэд хийнэ гэж бодож байна.